Энэ өдрийн мэндийг хүргэе үзэгчдээ. За бид мэдээллийг Монголын гутал үйлдвэрчдийн нэг болох Логати компанийн гутал үйлдвэрээс хүргэж байна. Логати компанийн хувьд Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан ат хөтөлбөрт хамрагдаж 900 сая төгрөгийн ол зээл авсан юм а. Зээлээр эргэлтийн хөрөнгөө шийдэж шинэ ажлын байрууд бий болгожээ. Цагаан ат үндэсний хөрөнгөний хэдийн зээл авсан? 900 сая төгрөгийн зээл. Ямар үйл байна? Одоо тэгэнгүүт бид нар яг 2 жилийн хугацаанд зах зээлээ мэдрээд ерөнхийдөө бүтээгдэхүүнийхээ үйлдвэрлэлийн хоо хэмжээг 2 дахин нэмэгдүүлэх гэсэн төлөвлөлтөд 26 онд ажиллаж байгаа хгүй. Тэгэнгүүт бид нар эргэлтийн хөрөнгө хангалттай болоод дэрнгүүт ямар нэгэн гацхан асуудал үүсэхгүй ядаж туслах материалуудаа цаг хугацаанд татаж аваад тэгээ үйлдвэрлэлээ яг төлөвлөснийхаа дагуу гүйцэтгэх бүрэн боломжтой бий болгож өгч байгаа юм л доо. Тийм. Одоо 26 онд 25 онд хэдийн судалгаа байж байгаа. 25 онд бид нэг 12 мянган хос гутал үйлдвэрлэсэн. Одоо энэ жил бол 26 он шууд 30 мянга болж өсгөх угаасаа төлөвлөсөн байсан. Манай одоо энэ оюутлынхан бол дунджаар нь 3 сая, гүйцэтгэхийн бол 4-5 сая руу. Харин одоо энэ мэдээлэл чинь ингээд бүтээсэн гэсэн үс акустаа. Хөдөлмөр хамгааллын гутал нь ойролцоогоор ямар хөө үнэтэй байна? 100 үйл тэгээд доторх материалаас нөө стандарт шаардлагуудаас хамаарат нэг хамгийн хямд үнэ нь 115 мянган, хамгийн өндөр үнэ нь 218 мянга. 218. Тийм. Энэ өвлийн гутлын доторлогоо нь хий Монгол хий. Тийм энэ дархан хэмжээнийхээ. Дархан хэмжээнийхээ янз бүрийн одоо нөгөө жоохон чанар мотоныхээ эднэр бол эндээсээ ингээд нөгөө хужиртна гэдэг юм аа. Одоо жоохон арьсан норонгуудаа ингээд юм үүсэт идэг байхгүй. Энэ дархан хэмжээнийхээ бол ерөөсөө тэхгүй. Өвлийнх нь ямар болсон? Өвлийнх нь хамгийн дээдлийн үнэ 218 мянгатай байгаа. Тэгээ 210 маргатай. Ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт хөтөлбөрийн хүрээнд манай арьсны салбарыг арьс боловсруулах үйлдвэрүүд хийгээд арьсны салбар, ноос солиорын салбарт үнэхээр том дэмжлэг үзүүлж байгаа л да. Хөрөнгө оруулалтын эргэлтийн хөрөнгийн үйлдвэр алга өөрсдийнхөө хэрэгцээ шаардлагад нийцсэн хөнгөлөлтөө зээлийг авч үйл ажиллагаагаа зарим нь техник технологи өргөжүүлж ингэж ажиллаж бүгдээрээ амжилттай ажиллаж байгаа. Би энэ салбарт олон жил ажилласныхаа үед бол харж байна. Үнэхээр өгөөчтөө байгаа нь бас харагдаж байна. Дээрээс нь боловсруулах үйлдвэрүүдийн өсөлт хөгжилт маань эргээд нөө бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх одоо гутал цөөнх хувцас те энэ үйлдвэрүүдэд бас дэмжлэг болж чадчихээн. Дахиад нөө эргэлтийн хөрөнгөөр нь туслах материал арьсаар нь хангахын чадамж нөөц болцоо бол илүү сайн нэмэгдэж байна л дээ. Одоо энэ уул тэгээд энэ үдээс энэ нөгөө юунууд тий энэ олон энэ юу гуурс эднэр чи. За тэгээ энэ нэг цацруулагч материал гэж иймэрхүү зүйл утас мутас цавуу гэл иймэрхүү зүйлүүд л импортоор байгаа хгүй. Тэгээ бусад арьс маш бүх зүйлүүд нь дотооддох. Тэгэнгүүт энэ жижиг бүтээгдэхүүнүүд чи өөрсдөө тухайн бүтээгдэхүүний өртөө дотор маш бага үзэлдэг. Энэ маань манай импортын гуталтай нэлээд өрсөлдөж байгаа юм юу баггүй. Мөнгө заслахгүй. Тэгээд бага авах тусмаа сайн шүү дээ тий. Тий. Яг хөө гэмтэл юу учиргүй амар том сорив шарахгүй арьснууд энэ дээр өрхөд ашиглагдаад байна. Одоо импортын бүтээгдэхүүн дээр бас их олон зүйлүүд байгаа. Одоо бид нартай яг бүтээгдэхүүнийхаа чанар дээрээс нь яг жинхэнэ арьсан гутлууд, хөдөлмөр хамгааллын гутлууд бол манайхтай худалдах үнийн хувьд бол өрсөлдөхөөргүй маш өндөр үнэтэй. Жишээлх юм бол яг иймэрхүү стандартыг хангасан арьсан гутлууд дотоодын зах зээл дээр 400-аас дээш мянган төгрөгийн үнэтэй байгаа. Бид нар бол хамгийн за дунджаар 195-200 мянган төгрөгөөр энэ төрлийн бүтээгдэхүүнийг дотоодын зах зээлд нийлүүлж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо арьсан биш. Тэгээд яг энэ хэмжээний стандартыг хангасан хэсэг нь эргэлзээтэй. За дээрэс нь өрсөлдөхөөс гэж шууд хэлэхэд хэцүү байгаа боловч энэ зах зээл дээр маш их орон зайг эзэлж байгаа байхгүй. Гэхдээ явандаа бол эдгээр нь шахан гаргагдах байх. Дээрэс нь хөдөлмөр хамгаалал гэдэг бол угаасаа л аюулгүй ажиллагааны бүтээгдэхүүн учраас
яванда хэрэглэгчд маань яг стандартаа хангасан энэ төрлийн бүтээгдэхүүнийг сонгож хэрэглэдэг тийм соёл бий болох байхаа гэж бодож байна. Тэгэхээр энэ бол зах зээлийн шударга өрсөлдөөний дагуу зохицуулагдах зүйл хаа гэж харж байгаа. Эргээд бас нөгөө малчид маань манай бүтээгдэхүүний чинь хэрэглэгч нь болдог байхгүй юу? Одоо малчтаас арьсаа боловсруулах үйлдвэрнээ авлаа боловсрууллаа бид нар эцсийн хэрэглэгч рүүгээ одоо зөвхөн уул уурхай одоо төрийн худалдаа авалт гэхгүйгээр малчтын гутал маш их эргэлттэй том зах зээл байгаа. Тий. Дээрээс нь яг энэ төрлийн арьсаар үйлдвэрлэдэг. Тэгэнгүүт дахиад нөгөө хөдөлмөр хамгаалалтын зориулалтаа шахуу тий малчтч чинь. Тэгэхээр тэр арьснууд дандаа үйлдвэртэй их арьсны онцтой тий. Тэгээ эргэлт хурдтай бүтээгдэхүүнүүд болдог байхгүй. Тэгээ малчтын худалдаа авалт чинь бас манай салбарын зах зээлийн хувьд одоо ийм их хөдөлмөр хамгаалалтын үйлдвэрлэдэг зах зээлийн хувьд бас нэлээд том хувийг үздэг. Ер нь миний баримжаа яг тодорхой статистик байхгүй ч гэсэн зүгээр нөгөө судалгаа хийснийхаа үеийн нөхөр орчин үед бол 40% зах зээл дээр явж байгаа. Хамгааллын зах зээлийн 30% эргэлтчид өөрсдөө тэгээд яг хоо ер нь нөгөө нэг одоо энэ нэг зах худалдааны төвүүдээр борлуулаад байгаа зарим үйлдвэрүүд хийж байгаа л да одоо би яг аль үйлдвэрүүдийн нэрээ сайн санахгүй. Гэхдээ тэд нар бол үн маш хэрэгтэй хийж байгаа. Яг хоо манай эдгээр шиг ийм стандартыг хангаж хийхгүй. Гэхдээ яг хоо малчтын хэрэглээнд бол хөдөлмөр хамгаалалтаа хангаж чадахгүй тийм гутлуудыг үйлдвэрлээд малчтын дэлгүүрээр борлуулж байгаа тоо бол нэлээ. Одоо манай арьсны үйлдвэрүүдээс судалгаа авалт хийж байгаа үйлдвэрүүд малчтын гутал үйлдвэрлэдэг үйлдвэрүүд бас нэлээ их хэмжээгээр байдаг байхгүй.